Челсиг дэмжигч Монгол дахь холбооны хүндэт ерөнхийлөгч Мөнх хотын урилгаар Улаанбаатар хотод 2 өдрийн аншил хийсэн Кэри Диксний аяллалын хамгийн гол арга хэмжээ Монгол дахь албан ёсны Челсиг дэмжигчдийн клубийн нээлтийн ослын ажиллагаа 2014 оны 3 дугаар сарын 11-ний өдөш Wolfed Night Club-д болсон юм а. Энэхүү арга хэмжээнд бүрдсэн ирж байгаа Челсигийн үнэнч хөгжөөний дэмжигчид Челситэй хайртай дэмжигчид Жинкен Трубл үйл нартаа бүгдээрэнд нь энэ орой мэндийг Кэри Диксонгийнхээ өмнөөс хүргье. Энэ үеэр Челсиг дэмжигч олон үнэнч фанатууд хүрэлцэн ирсэн байсан бөгөөд тэдний заримтай нь уулзаж ярилцсанаа одоо та бүхэнд үзүүлье. Челси клубийн мэрэгэн бууч байсан Кэри Диксон Монгол улсад айлчилж Челси клубийн Монгол дэмжигчид фануудтай уулзжгаад маш их баяртай байна. Энэ уулзалтанд бас оролцох ийм завшаан тохиолдсонд бас маш их баярлж байна. 1983-аас 92 онд манай багийн одоо тоглосон мөлий 9 жилиг зарцуулсан юм билээ. Энэ юм бол манай одоо багийн яг харахгүй одоо түүхэн амьд домог. Манай одоо гол оруулснаар бол 3-т бичигдсэн юм билээ. Энэ үнийг хийсэн бол үнэхээр их баяртай байгаа. Челсигийн багт өдрө болгон бид нар тий багаа дэмжиж одоо Челсигээр одоо амжилттай болсон гэдэг утгаараа өмнөх бас түүх бүтээжсэн алдартай гавьяатай тоглогчдынхоос түүхийг бас бид нар судлах ёстой л доо тий. Энэ талаар бас энэ удаагийн альчилч гэсэн бас ач холбогдолтой гэж үзэж байна тий. Хамгийн гол нь одоо юу гэдэг клубээ сурчлах юм уу? Тэр нь бол 1-дугаарт байх, 2-дугаарт гэвэл одоо хүүхд залуучуудыг хөл өмбөгт урлах. Одоо ер нь манай Монгол хүүхдүүд хөл өмбөгт илүү их одоо дуртай, бус спортуудаас ер нь илүү их дуртай байгаа гэж бодож байна. За тэгээд арга хэмжээний хувьд болохоор миний хувьд хүсэж байгаа болохоор мэдээж хамгийн түрүүнд одоо Stamford Bridge руу их туур хийгээсэй гэж бол мэдээж хувийн зүгээсээ хүсэж байна. Монгол дахь одоо хөл өмбөгийн багууд маань Челсид очиж бас нөхөрсөр тоглолт их боломжтой байна. Энэ өөрөө бас үүдээ тэр дэлхийн дивизион дээр очих боломжтой. Дэлхийд бас үүдээ гарц нээж юм байх гэж ойлгож байна. Челси бол хамгийн шилдэг багш шүү дээ. Тий. Челси бол анхдагч байж чадчихна. Тий. Мундаг. Тий. Ямар ч юм Монголд энэ бол Челси бол гүр бол чадна. Тий. Дэлхийн хөл өмбөгт бол Челси шүү. За баярлалаа өрөг сайхан өнгөрөөрэй. For that reason, I have this certificate here with me, which I'd like to present to the President Mukbat. It is the inaugural launch of the Chelsea Supporters Club here in Mongolia, which means that you are now officially a part of the family called Chelsea Football Club. Үүний дараа Челсиг дэмжигчдийн дунд зарласан шилдэг нийтлэлийн уралдааны ялагчийг тодруулж Челси клубийг дэмжигч албан ёсны клубийн ерөнхийлөгч Мөнх хот болон тэргүүн Содном дам Кэри Дикс нар шагнал гаргадууллаа. Харсан, дэш харсан, доош харсан, хоёр гараараа суулсан. Харин үүний дараа энэ үчийн арга хэмжээнд ирсэн үзэгчдээс Stamford Bridge-д явж Челсигийн тоглолтыг үзэх гадсныг тодруулах суглааны үйл ажиллагаа явагдсан юм. Зя ганцхан суглаа. Зя энэ суглаа. Өндөрөө хамт төсөө баяр хүргэе. Энэ тах бас хамгийн гадтай одтой. Би маш их баяртай байна. Тэгээд одоо сэтгэл хөдлөл өөр хэлхүү галтахгүй байна. Баярлалаа. Гарын үг юу вэ? Гарын үг юу вэ?